болсон багтаж. Улсын хурлын сонгуулийн Баянгол дүүрэг 68 дугаар төрөгт 5 6 7 9 21-р хороонд нэр дэвшигч оргил худалдааны төвийг үүсгэн байгуулагч Жамбалын Гамбаатарын сонгуулийн сурталчилгааны ажил амжилттай үргэлжилж байна. Өөрийн хүч хөдөлмөрөөр өөрөө одоо энэ бүх аж ахуй бүгдийг босгож улс төрдийн жорж байгаа энэ залууг дэмжинэ. Нэр цэвэр шудраг импетэс сэтгэлтэй залуусыгаа дэмжсэн хүнийг нэр зөвшөөрөд баяртай. Энэ дэмжин дэмжин. Энэ ирээсэн манайхан баг дэмжих байлгүй тийм ээ. Би дэмжин гэж бодож байгаа шүү. Ямар ч байсан гэдэн хүүхдэд дэмжүүлнэ. Дэмжин. Энэ гарал энэ юм хийнэ. Энэ хүүхэд ийм юм хийдэг хүүхэд хийдэг л байхгүй. За Ганбатар нэр дэвшигчийг ирээсээ дэмждэг хүн багмаа. Яагаад вэ гэхээр одоо баянголчуудын амьдрал ажил үйлстэй энэ хүн нягт холбоотой байдаг. Да ялангуяа одоо залуучуудыг өвгдийг одоо их дэмждэг хүн байгаа. Энэхүү тэрээр өнөөдөр Баянгол дүүргийн 6 дугаар хорооны ард иргэдтэй уулзалт хийсэн. Тэрээр сонгогчдын хон аж байдалтай бүрэн танилцж хүссэн асуултанд нь хариулт өгсөн. Мөн уулзалтын үеэр иргэд сонгогчд сэтгэлдээ ч лөөтэй илэрхийлж байсан юм а. Чиний сонгоё, шударгыг дээллий. Бид ялнаа.